боловсруулалтын сайд хоёр асуудал юм шиг ингээд асуудалт ханддаг болоод. Уу яг ингээд энэ хуулийн нэмэлт өөрчлөлт энэ кейсийг дагаад ингээд нэг орж ирээд ингээд батлагд юм шиг байна. Тэг хүүхдийн асуудал бол маш өргөн өрөөтэй шүү дээ. Төсөв үйлчлэгэд энэ засгийн газар одоо засгийн газрын бүх сайд нар байх ёстой байдагтай адилхан энэ хүүхдийн асуудлыг хилцгэд бүх засгийн газрын гишүүдүүд байж хүүхдийн асуудал хамаарахгүй яам томгийн газар гэж байхгүй илгүү дээ. Тэг ингээд хүүхдийн асуудлыг ярихаар нэг хөдөлмөр нэмгээ хамгаалын яамны хэдэн харьяа байгуулгын асуудал юм шиг ингээд ийм ойлголт хандлагатай байвал энэ одоо эцсийн үр дүн зорчин бийлэхгүй. Нэг хэдэн камер үйлчлэлтийн асуудал яриад тогтцоог нэг босоо болгоод нэг хороо суман дээр хэдэн нийгмийн ажилтныг оронтойг нэмгээд ингээд үр дүн гарахгүй бах байдгаараа байна. Эцсийн зорилго чинь энэ тогтолцоогоор нь бүх асуудлуудын бүх яам тамгын газар нэгдэжээж, сайдууд нэгдэжээж энэ хүүхдийн төлөө гэсэн үнэхээр нэг сэтгэл гаргажээж хаана манай яамтай ямар асуудлаараа холбогдож байгаа юм. Ингээд одоо ярьж үр дүн гарна уу гэхээш хөдөлмөр нийгмийн хамгаалал яам өргөн барьсан хуулиар нэг батлуулах гээд ингээд хичээгээд ингээд нэг батлагдаад гарахаараа ингээд асуудал шийдэгдээд хүүхдийн эрхийн зөрчил байхгүй болчихж гэнэ гэж ойлгож байгаа бол энэ дүрлээ. Тийм учраас энэ хандлага бас өөрчлөх хэрэгтэй байна. Эцсийн зорилго нь бид нар хүүхдийн эрхийн зөрчлийг л арилгах бүх шатнд бүх салбарт шүү дээ. Тийм учраас энэ удаагийн би энэ хуулийн өөрчлөлт нэмэлт өөрчлөлт бол нэг хэлбэр төдий гэдэг юм уу? Илсэн ийм л одоо болох нь дээл гэж би харах гээд байна. Гэр бүлийн хуульд уйлдаж орж ирээгүй. Хүүхдийн асуудал чинь гэр бүлийн орчинд асуудал яригдэн шлээ шүү дээ. Ийм байна гэдэг нэгт хэлээ. Хоёрт одоо бид нар чинь ер нь хүүхдэд мэдхээ болсон танихаа болсон юм байлээ дээ. Ер нь бол. Хүүхэд ямар монгол хүүхдийг хүмүүжүүл төлөвшүүлж бий болгож байна. Хүнээр хүн хийнэ гэдэг. Хоёр настай хүүхдийн бие сэтгэхүйд онцлог одоо тохирсон судалгаа. 3 настай хүүхдэд 4 настай хүүхдэд гадаад улс орнд ч нас насаар нь ингээд тухайн хүүхдэд зориулсан сэтгэл санааны онцлог тохирсон энэ сургалт хүмүүжлийн ажлыг зориулж явуулдаг юм л шүү дээ. Манад ерөөсөө энэ чиглэлийн ажил байхгүй. Сөв дээр, ЕБС дээр үнэхээр одоо энэ хүмүүжлийн асуудал орхигдсон учраас хүн хүнээ хайрлах, ээж аваагаа хайрлах, найз нөхдөө хайрлах ийм асуудал байхгүй өнгө мөнгөнд шунсан өндөр төлбөртэй сургуульд сурж ивэл тэнд сайн хүүхдүүд хүмүүжж байгаа боловсрж байгаа ойлгодог болцсон. Брендийн хувцаар л одоо гоёж гоотсон байвал одоо сайн мундаг хүүхдгэд ойлгогцсон. Эцэг эхчүүд нь ч ингэж ханддаг болцсон. Хүүхдүүд нь ч ийм ойлголттой болцсон. Нөгөө хүүхдүүд нь бүгдээ гоё ганган одоо утаагүй тамиг татдаг болцсон. Дэлгэцийн донтолтод орцсон. Үдж байгаа кино нь одоо дандаа садар самун, аль эсвэл хүчрхийл, алаан хядлага ийм орчинд яаж бие бинийгээ хүндэлсэн, хайрлсан ийм одоо хайранд хүүхэд өсөж хүмүүжих юм бэ? Тийм учраас энэ сургалт хүмүүжлийн ажил боловсруулалтын тогтолцоо, сургалтын үйл ажиллагаанд энэ ерөнхий боловсруулалтын сургуулийн хичээлийн хөтөлбөрт амьдрах урлаг, хүн хүнээрээ байх, хүнийг хайрлах байх энэ одоо чиглийн хичээл сургалтын юмнууд үнэхээр хоцрогдолтой байна гэж би хувьдаа ойлгож байна. Тэрнээс хүн болоод хүмүүжсэн хойн нь хүнийг засаж хүмүүжүүлэн сайн хүн болгоно гэдэг. За, хин хариулах уу? Энх хамгийн сайд хариулъя. За, сандуг очрох шүү маш чухал асуудал хүндэж байна. Энэ хүүхд хамгааллын асуудлыг нэг ганц хууль батлаад хөдөлмөр нийгмийн хамгааллын яам боловсруулалтын яам хоёулаа хариуцаад ингээд өргөтэй өөрчлөлт гарганаа гэдэг хөдөл бас их гинэн төсөөлөл гэж ойлгож байна. Яг хүүхдийн байц өвчтийн тоо нэмэгдэж болох байх. Гэхдээ яг энэ мөнгө хүүхд хамгааллын үйл болгон туяа сайд битэрч гсэн ярьж байгаа. Яг энэ хүүхд хамгааллын энэ мөнгө яг хүүхдтэй очдог нэг ийм тогтолцоог л хийх хэрэгтэй. Тэрнээс чинь байгууллага санхүүжилтэй тогтолцоо эсвэл байц өвчтийн цалин маягаар очдог биш. Нэг хүүхдийг сургаж байгаа ховьсах зардал гэж байгаа. Энэ хувьсах зардал дээр нэг тодорхой бүрэлдэхүүнүүд нь бол энэ хүүхд хамгааллын зардлууд ордог байжээч энэ нэгэн хүүхдтэй хурж очдог нэг ийм тогтолцоо байжээч энэ тодорхой үр дүн гарнаа. Энтэй бол санал нэг байна. За, хоёрдугаар асуудал бол сандык очрох гэж сайн хэллээ шүү дээ. Үндсэндээ яг манай энэ бүх сургуулиуд би хайж байгаа.
Үндсэндээ дартай торох шиг л болцсон шүү дээ. Яг гашуун үнэн бол. Өнөөдөр бид нэг гашуун үнэтэй нүүр тулгахлах хэрэгтэй гэж ойлгож байгаа. Сургуулийн орчинд бол маш их орчинд хүүхдээ ирэх зөрчих байгаа нь үнэн. Өнөөдөр одоо энэ цахилгаан тамхины асуудал байна. Захим дээрлэхлийн асуудлууд байна. Ганцхан захим дээрлэхэлч биш, үйтэнгийн дээрлэхлийн асуудлууд байна. Насан туршийн хүүхдийн жирэмслэлтийн асуудлууд байна. Насан туршийн хүүхдүүдийн өр хөндүүлж байгаа тоо жил ирэх тусам нэмэгдэж байна. Сургуулийн орчинд мансууралт явж байна. Энэ бол үнэхээр нийгмийн нэг юм том одоо дартай торох шиг болсон асуудал. Яг үнэхээр мөнөөс өмнө байгаа хгүй. Тийм учраас сандаг өчрөг шүнтэй одоо санал нэг байна. Одоо энэ хөтөлбөрийн боловсролын хөтөлбөрийн асуудал байх хэвээр. Ганцхан иргэний ёс зүй гэдэг хэл ороод хүүхдийг хүмүүжлэлтэй хүүхд болгоно гэж бид нар бол гин төсөөлж болохгүй. Тэгэхээр одоо саяын боловсролын хуулиар одоо бид нар хүүхдийг ганцхан мэдлэг олгодог биш. Мэдлэг чадвар төлөвшил. Ер нь бол хүмүүжлэлгүй боловсрал бол хамгийн аюултай боловсрал байдаг гэж хэлдэг. Тийм учраас одоо бид нар энэ сүүлийн 30 жилд бол үнэхээр энэ шилжилтийн захиалын зэрлэг капитализм гэж нэрлэлт энд бол ингээ хүнээ бодоагүй ирээдүгээ бодоагүй. Одоо бид нар энэ альфа үеийнхэн гэж юу ямар үе яг одоо өсөж төрнөд байх гэдэг бид нар ойлгох хэрэгтэй. Үнэхээр ойлгох байлцсан бид нар. Юу үсэж байгаа юм? Яаж сураад байгаа юм? Гэдэг энэ зүйлийг одоо бид нар нэг тодорхой юм системийн том шинжилгүүд хийж, нийгмийн сэтгэлгээнийхээ өөрчлөлтүүдийг хийж ажиллаж л энэ дээр тодорхой дэвшлүүд гарахаас өөр бид нарт гарц байхгүй, өөр аврал ерөөсөө байхгүй. За санд өгч тодруулъя. Тэгэл нэг хүүхдийн эрх оролцоо хамгаал хөгжил яриад асуудлыг ярьж ярьж байгаа л яг төсөв батлах болохоор л хүүхдээсээ төсөв харамлцдаг. Булган туяа сайд танаа янийхэн бүрэн бүрэлдэхүүнээрээ Банхангай дүүрэг дээр очиж үзэд танилц. Тэнд хүүхдийн Банхангай дүүргийн хүүхдийн хөгжлийн асуудал гээд өнөөдөр 72 онд баригдсан актлагдаад хэдэн жил болж байгаа ийм байранд л одоо хүүхэд хөгжлийн төвийн асуудал яригдал явж байна шүү дээ. Тийм байранд яаж хүүхдийг хамгаалах вэ? Яаж хөгжүүлэх вэ? Яаж харж хандах вэ? Яаж бодлого болгох вэ? Тэгэл одоо төсөв дээр нь газар нь байна, зураг төсөв нь байна, эрх жилийн төсөв дээр суулгаад өгөрөл гэсэн тэгэл байхгүй. Одоо ингээл өргөн баригдсан төсөвт хасагдаал явчихж байгаа. Зөвлөвкар сайд бүх бүрэн бүрэлдэхүүнээр очиж үзсэн. Судлын байрыг хөөцөлдөйл гэсэн. Гэх мэтлээ ингээл хүүхэд хөгжил оролцолцоо хамгааллын асуудал ярихаар л ингээл энэ бол жижиг жишээ. Бүх орнуудад ийм асуудал байгаа. Тийм учраас за санал хэллээ. Зочид танилцуулъя. Баян Хонгор Өвөр хангай Дархуул аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дэргэдэх хууль тогтоомж сурталчлах төв хариуцлагатай албаа агчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Өнөөдөр хүүхэд хамгааллын тухай хууль хэлэлцэж байна. Та хэд батлагдхаар нь бас хуулийг сайн сурталчилж өгөөрэй. За та бүхэнд ажлын амжилт хүсье. За дараагийн асуулт. За сандаг өчрөг гүшин асуултаа хариултал авъя гэж байна. Хэн хариулах вэ? За 81. За сандаг өчрөг гүшиний асуултанд хариулъя. За бид хөдөлмөр нийгмийн хамгааллын ам бүрэн бүрэлдэхүүнээр Баханга Багнуур надах төвөрт ажилласан. За энэ үеэр нь бас тодорхой манай салбарын байгууллагуудаас бол байгуулгын одоо үйл ажиллагаа явуулах хайртай холбоотой саналуд гарсан. Тэр нь бол яг саяны одоо Багнуур төвөртэй холбоотой санал юм байна. За бид энэ саналыг бол улсын төсөвт оруулахаар санаа тусгасан. А гагцгүй одоо улсын төсөвт оруулсан тодорхой саналуудыг бол иргэмсэн байдлаар бол хассан байсан. За эндээс бол хасагдсан байсан гэдэг одоо мэдээлэл байгаа. За энэ дагуух асуудлыг та бас хувь санаа шигтэй үед улсын урлаас одоо төсөв хийж байгаа үед бас дахин одоо энэ асуудлыг хөндж болох хаа гэж бодчихно байл. За одоо Бацхын Сарамчмын гишүүн байсан. За асуултаа асууя.